За тэгээ эзний өдрийн энэ баярын цуглаанд тавтаа морил Бурхан таныг үнэхээр өрөөх болтугай. Амен. Өрөөгч дургүй хүн байх уу? Тийм ээ. Өрөөгч дуртай хүн байна уу? Бурхан таныг үнэхээр өрөөгөөсөө гэж хүсэж байгаа хүн байвал чангаараа мань гэхгүй. За тэгээд өнөөдөр бид бас яг дэлхийд даяар амар нөхцөл байдал үүссэн байгааг бид мэдж байгаа. Тийм ээ. Нөгөө коронавирус гэдэг нэг нөхөр тэгээ одоо нэг вирус одоо маш их тийм алдартай болж ирж байгаа. Яг одоо бас мэрэгжлийн хүмүүсийн тийм яриануудыг ингээд сонсоод байх дээр вирусанд бол ямар нэгэн тийм юу эсэргүүцэх тийм вакцин гэж яг үндэ байхгүй байх шиг байгаа байхгүй юу? Зүгээр харин хүний одоо дархлаа тэр вирусыг одоо таних тийм систем л ажиллана гэхээс. Гэхдээ тэр баг байхдаа хэрвээ ямар нэг байдлаар энэ вирусын одоо халдвар авдаг ч юм уу тэгээд одоо амьд үлдсэн хүмүүс бол энд бол яаж ч чадахгүй тий одоо энэ вирус бол ямар ч нөлөө үзүүлэхгүй юм шиг тиймэрхүү юм ярьж байгаа. Энд одоо хэдийгээр 8 тэрбум хүнтэй харьцуулбал цөөхөн хүн өвчлсөн боловч яг үндэ энэ бол маш их шууган тарьж байгаа. Энэ бол яг өнөөдрийн нийгэм байгаа. Нэгдүгээр дайны үед одоогоос 100 жилийн өмнө гэх юм уу тий одоо нэгдүгээр дайны яг дараахан үед энэ дэлхий дээр бараг хэдэн сая хүн насварсан гэдэг үлээ ханадаар мэдхүү тэрийг 28 сая үлээ хүн насварсан байгаа байхгүй ханадаар. Тэр үед бол ерөөсө ханаад гэдэг зүйл бол ерөөсө барагдахгүй тийм том тахал гэж бодож байсан. Өнөөдөр бол ханаадыг бол нэг тэгсгээд хүн эмчилчээд байгаа шиг байгаа байхгүй тий. Одоо энэ талаар мэдлэгтэй болсон. За энэ бас нэг амьсгалын замын өвчин гарлаа. Тэгэл яаж хүмүүст ингэж халдаж болохоор юм шиг ингээд Аз бол тэр чигтээ айдас давтсан. Манай монголчууд одоо фэйсбүүкээр дөрөн айдас давтсан хүмүүс байж байгаа. За эзэн биднийг айдсын тийм хүлээсэнд байгаасаа гэж хүсдэггүй баг. Тэм учраас тэр бидэнд айдсын сүнсийг биш ямар сүнсийг өгсөн гэдэг лээ? Амар тайвны сүнсийг өгсөн гэсэн ба. Эзэн биднийг эрх чөлөөтэй байлгахын тулд тэр дуудсан байдаг. Тэгээ өнөөдөр энэ коронавирусаас ч илүү хүчтэй хүний амьдралыг бозрлон муу болгож байдаг яг тэр нэгэн вирус бол энэ бол гэм нүгэлгээч зүйл ба. Энэ бидний дотор байдаг зүйл. Тэгээ бид гаднаас халдвар авахгүйгээр хамгаалж болох ч гэсэн энэ дотроо байгаа зүйлийг бид нар хэрхэх ёстой вэ? Бид нар үндэ бол яг үүнийхээ төлөө бид нар юу ч хийж чадахгүй юм шиг тийм байдаг. За Галат номын 5 дугаар бүлэг. Энд Паул багш Галат гэж хотод байгаа одоо цуглааныханд хандаж бичсэн загтал байгаа. За 13 дугаар Эшлээс би та бүхэнд уншиж өгье. Ах トゥ нараа та нар эрх чөлөөрөө дуудагдсан юм а. Гэхдээ та нар эрх чөлөөгөө махан биеийн төлөөх тааламжид боломж болгож бүү ашиглаа. Харин бие биедээ хайраар үйлчлээ. Энэ айгүй чухал үг хэлсэн шүү, тийм ээ. Бие биедээ юу гэсэн бэ? Хайраар үйлчил гэсэн. Учир нь хууль бүхэлдээ нэг үгэнд л багтдаг юм. Энэ нь одоо нэг үг гэдэг нь нэг утга санаа байгаа гэсэн утгаар. Энэ нь чи хөршөө өөрийн адид хайрл гэсэн нь юм а. Хэрв та нар нэг нэгнээ зуудаг бол тэгээ зуудаг гэдэг нь араандаа зуучгаад одоо за чи бас тэгнэ ахаа гэд ингээд суудаг тэгж сэтгэлийнхаа мухарт тэгж явдаг бол одоо үнийг сонсороо гэсэн утгаар хэлж байгаа. Нэг нэгээ бас ингээд чөлөмдөг бол нэгнийхээ амьдралын цагийг барддаг бол нэгнийхээ сэтгэл санааг байдаг бүтээр амар тайвныг нь цөлөмдөг бол гэсэн утгаар хэлсэн. Та нар биенээ хөнөөхүй гэж болгоомжлогтоо гэсэн баг. Эв нэгдлийн тухайд ярьж байгаа. Хайрын тухай ярьж байгаа. Харин сүнсээр юу? Амен гэж байгаа юм байна. За нэг сүнсээр гэдэг нь томоор бичсэн учраас Бурханы ариун сүнсний тухай ярьсан гэсэн үг. Тэгвэл харин сүнсээр тэгвэл та нар махан биеийн хүслээ гүйцэлдүүлэхгүй гэж би та нарт хэлнэ. Учир нь махан бие сүнсний эсрэг хүсдэг, сүнс махан биений эсрэг хүсдэг юм. Яагаад гэвэл хүссэн юмсыг чинь хийлгэхгүй тул махан бие ба сүнс нь нэг нэгнээ эсэргүүцдэг ажээ гэж. За энэ юу гэсэн утгатай гэхээр би одоо нэг би Бурханы яг заасан бидэнд бас хэлж сануулж өөрчлөгдөг гэсний дагуу өөрчлөгдмөр байдаг гэтэл миний махан бие буюу одоо нүгэлтийн махан бие маань түүний эсрэг байдаг гэж хэлж байгаа. Харин үүн шиг эзний ариун сүнс бидний амьдралыг өнгөрсөн тэр он жилүүдэд ингээ үе удмаар нь хөнөөж ирсэн тэр махан биеийн хүслийг гүйцэлдүүлэхгүй тулд эсрэг нь Бурханы ариун сүнс ажиллаж байдаг гэж. Тэгээ Бурханы ариун сүнс биднийг одоо энэ байдлаас мань гаргаж аврах хүсэлтэй байдаг гэсэн санаанд явж байна гэсэн. Тэгээ бид нар энэ дотроос ингэж оргиж гарч байгаа зүйлийг
Тэгээ үнээр амьдралд л гарч ирээд бүр ингээ хор хөнөөл учруулад бидний амьдралыг баллаасаа гэж бурхан хүсдэггүй учраас бурханы ариун сүнс үүний төлөө ажилдаа гэж хэлсэн байна. Хэрвээ та нар сүнсээр удирдуулдаг бол хуулийн дор байхгүй байна. За энэ юу гэсэн утгатай үг хэлж байгаа нөхдөр хуучин гэрээнд одоо бурхан Израилийн ард түмэнд өгсөн хууль байна. Тэр хуулийн дагуу бол үнийг хий, тэгэхгүй бол шийтгүүлнэ гэсэн тийм санаа тэнд үргэлж явжсэн. Гэхдээ тэрний цаана нь та нар нэгээ хайрладаг бол тийм ээ энэ хуулийн нэг ч зүйлийг зөрчихгүй байх байсан юмаа гэсэн санаа явж идэг байхгүй. Тэгэхээр Есүс ирээд хуучин гэрээ бол одоо хэрэггүй юмаа гэж юусе хизээч хэлээгүй гэдэг бид нар бодох ёстой. Харин ч бүр Есүс тэгж хэлсэн байгаа шүү дээ. Хуулиас нэг ч цэг тийм ээ таслал орхигдохгүй гэж. Энэ бүхний биелэл болох гэж би ирсэн юмаа гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүс энэ хуулийн биелэл байсан. Тэгвэл Есүс одоо энэ хуулийг яаж биелүүлсэн бэ гэхээр хайрлаж биелүүлсэн. Тэгээ бурхан хүндрэлтэнд тийм ээ одоо хуулийг өгч чи ингэж болохгүй тэгж болохгүй гэж өгсөн хуулийг нь бид нар ихэвчлэн бидний махан бие юу гэж хүлээж авдаг вэ гэхээр энэ биднийг шүүхийн тулд өгсөн хууль гэж боддог. Гэтэл энэ болохоор бурхан биднийг хайрлахтаа өгсөн зүйл. Чи энэ зам бол буруу. Энэ замаар явбал чи хор хөнөөлийг, хохирлыг чи амсна. Энэ буруу замаар ороод явбал эцэст нь чи үхэн бүр сүлд нь сүнс чинь мөнхийн галтаа тэр нууранд хаягдана гэж хэлж байгаа. Тэгвэл энэ уг санаа бол бурхан хүнийг хайрлахдаа өгсөн санаа, өгсөн хууль байна гэсэн. Хэрэв бид нар үнэхээр бурханы сүнсээр удирдуулбал бид нар нөгөө хуулийн дор гэдэг нь хуулиа биелүүлэх гэж ядаал те одоо дагаал алдаа оноо гаргаал ингээл нэг айц хүчтэйгээр явах биш. Харин ч бурханы сүнсээр удирдуулж амьдрал тэр хуулийг бид нар зөв биелүүлээ зогсохгүй бүр утгаараа бидний амьдрал биелээ болох учраас та нар айцсаас чөлөөлөгдөнө гэсэн санаа гарч. Идүүгээ махан биеийн үйлс нь яг юу юм бэ? Бид нар үүнийг таних ёстой. Махан биеийн үйлс гэж яг юу юм бэ? Тэгээ маш их танил. За эдгээр нь завхаарал, бузар байдал, тачаангүй байдал. Энэ бол шунлын тухай ярьж байгаа. Шүтэн шүтэх, ямар нэгэн зүйлийг одоо хүний гараар бүтсэн ямар нэг зүйлийг эсвэл бидний зүрх сэтгэлийн дотор тийм ээ хамгийн хүсдэг шундаг зүйл маань бурхнаас илүү даваад ирвэл тэр нь шүтэн болж хуурж. Тэгээ ид шид гэсэн ба. Ид шид. Христэд итгэснээр ч гэсэн бас одоо ид шидтэй бас хутгалдахад гэдэг нэг тийм аюул гарч ирсэн 21-р зуунд. Ингүүл сайн, тэгвэл сайн гэдэг тэр ойлголт. Гэтэл яг бодит байдал дээр бурхан бол ёстой нэг бидэнтэй ямар харилцаатай байдгүйг бол заавал үгүй бол үгүй л гэсэн тийм харилцаатай байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар ингээ бурханыг санааг эргүүлж болохоор түүний гарыг бид нар өөрсдийнхөө нэг ямар нэгэн шидтэй үгсээр ингэж өөрчилж болдог юм шиг тийм нэг юм хийсвэрлсэн ид шидийн нэг тийм мөргөл бий болох гээд байна сүлээд. Миний одоо ажил нэг болохгүй байсан. Бид одоо юу байгаа нэг одоо жишээ нэг иймэрхүү тал гарч ирсэн 21-р зуунд. Ийм тунхаг гэдэг. Тунхаг бол тийм муу зүйл биш, сайн зүйл. Гэхдээ тунхагийг бид нар ид шидийн маягтай ашиглаж ерөөсөө болохгүй. Би өөрийн хувийн бурхантай харилцах харилцаан дээр итгэлийн амьдрал дээр би тунхаглаж болно шүү дээ. Эзэн бурхан минь надтай хамт байгаа учраас сүнс минь бүү чичэр. Есүсийн нэрээр чи үндийн бос. Өөртөө хэлж байгаа урмын үг байхгүй юу? Тэгээ би тунхаглаж байна. Ингэж тунхагласнараа одоо яадын хүмүүсийн хийсвэрлэн ийм ойлголт бас зарим одоо номлогч нар тэгж номлож эхэлсэн байгаа. Юу гэхээр ийм тунхаг хийж эхлэнгүүт сатан сүлээ авчаал зогтно гэж байгаа байхгүй юу? Есүсээс айгаагүй тэр нэг яаж айх вэ? Тийм ээ? Тэгэхээр бид нар энийг ид шидийн юм шиг бодож хэрэггүй байхгүй. Харин бидний урамшуулахын тулд бидний одоо зүрх сэтгэл санаа оюун бодол тийм урам зориг болж Есүс Христэд итгэдэг итгэл дээрээ сүндэрлэхийн тулд өгөгдсөн тунхагууд гэж байна. Энэ тунхагууд бол одоо Библиэлд хуучин гэрээнд Иремья номон дээр, Дэд хууль номон дээр, өөр Йошуа номон дээр, Даниил номон дээр ингээд зөндөө олон ном дээр энэ бичигдсэн. Дуулал номон дээр бичигдсэн баг. Тэгээд эдгээр үгсүүдийг бид нар харахтаа энэ одоо энэ би нэг тагныг тэгж уралжсан санаж байна уу? Библийг өөртөө уншия гэж. Библи уншиж явахдаа би одоо
одоо отгаахыг бодоол отгаах одоо энэ хэсгийг уншчихвал өөрчлөгдчих юм шиг санагдал. Ингээд байвал би Библийг өөрлөгөө биш би хүн рүү чиглүүлж эхэлж байгаа гэсэн. Энэ бол ичээд байхгүй. Тэгээ би Библиэр энэ хүнийг одоо өөрчлөх гээд байна гэсэн үг. Тэгэхээр бид нар өнөөдөр бас яг энэ итгэлийн амьдрал бид нар Библийг уншиж явахдаа Бурхантай харилцах харилцаан дээр бид нар нэг зүйлийг маш анхааралтай хийх ёстой. Хэрэв Библиэр одоо Бурхан Израильчуудыг босгохын тулд ингэж хэлсэн үг байгаа бол энэ бол Бурханы л үг. Түүнээс миний хэрэглэх ёстой үг биш аахгүй. Харин Бурхан энэ үгийг би өөртөө уншвал энэ үгийг би амаараа чанга тунхаглаж байхдаа эзэм нь надтай хамт байгаа гэж би зоригжих ёстой аахгүй. Тэгвэл хүн чинь урамшиж зоригчхороо итгэл дээрээ ерөөхдөө ингэж зогсож эхэлдэг л байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээл хичнээн янзын тунхаг ингээл би одоо анх цуглаанд ингээл явж ихсэн тэр өдрүүдэд би эргээ санаж байна. 28 жил өнгөрсөн байна. Энэ 28 жилийн хугацаанд 9 шидийн туршиж үзсэн залуу байсан учраас. Янз янзын одоо ингээл юугаар одоо хүчрхэг одоо тийм магтаал залбирлын конференсээр зөндөө дамжсан. Нөгөө махан биеийн хүсэл чинь энэ дотроо байгаа л гэдэг байхгүй. Яагаад гэвэл энэ бидэртэй хамт байгаа зүйл байхгүй. Бидний махан бие үхчихэжлийн дуусна гэдэг ерөөсөө битээ мартаар. Би өчнөө олон мянган удаа тэр тунхагийг хийсэн. Есүсийн нэрээр энэ махан биеийн хүсэл өнөөдөр үхэж байл гал. Есүсийн нэрээр үхчихъя гэдэг ингэж байгаа. Тэгэл 7 өдрийн дараа дахиад нөгөө байдалтай буцаж очиод ямби гал дахиад нөгөө тунхагаа хийх хэрэгтэй болт. Би та өнөөдөр яагаад энийг би зааж өгч байгаа нөхдөр өнгөрсөн нэг хэдэн 7 хоногудад ингээд бас янз бүрийн байдлаар би нэг имерхүү талаар харлаа л да. Сүүлийн үед хүмүүс ингээд яг нөгөө одоо итгэл маань бамбаа байх ёстой гэдгийг мартаад тэгээ иймэрхүү зүйлс иш хэдийн үгсүүдийг ингэж гаргаж ирж байгаа байхгүй. Тэгээ энэ бол бидний амьдралыг өөрчлөхөд биш харин бидний итгэлээр маань сүндэрлүүлэхийн тулд ингэж одоо тэгээ зоригжуулж байгаа үгнүүд гэдгийг санах хэрэгтэй шүү зэ. Бид нар ингэж хэрэглэх ёстой. Түүнээс тунхаг бол буруу гэж би хэлээгүй шүү зэ. Тунхаг бол буруу гэж хэлэв. Бас өшөө нэг юм байна. Одоо маш их хүчтэй олуулаа нийлээд маш чангаар залбирах юм бол Бурхан сандрахтаа залбиралд хариулдаг гэсэн ойлголт яваад байна. Би бол энийг нэг тийм сайн зүйл гэж бодохгүй байгаа. Тэгээ магадгүй тухайн үед ингээд нөгөө тэр залбирлыг удирж байгаа пастор одоо удирдагч нь хүмүүсийг дөгөөхийн тулд ингээд гаргаж ирж хэлсэн үг гэж болох байхгүй юу? Одоо Есүсийн одоо тэр хаан суудлыг буюу одоо тэр синтиг гэж дөрөгтөл бүгдээрээ залбирыг гэж нэг нөхөр уриалсан юм шиг байна. Тэгээд нөгөөтг нь яваад Есүсийн одоо синтиг дөргөөдөг залбирал гэд болоод хүмүүсийн аманд хилэгдээ явцсан. Бид нар айгүй болгоомжтой байх хэрэгтэй. Тэг дөрөгтөл нь залбирахчгүй бид нар угсаа чадахгүй. Харин нэг л юм баг. Бурхан ингээл бидний залбирлыг шивэнж байхад хин нэг хүн олон хүн инээгээ сууж байхад нэг хүн үйлээ залбирж байхад Бурханы тэр синти дөргсөн дөргөөгүй Бурханы чих төр хүний зүрхийг сонсдог гэж Библиэлд яагаад бичсэн. Тэр бидний залбирлыг үнэхээр сонсдог. Амен. Тэр үнэхээр сонсдог. Тэрөөсөө би энд байна гэж байгаа. Ерөөсөө бид нар Бурханыг дуутахад хүмүн охин минь би энд байна гэж байгаа бол яагаад бид нар заавалчгүй Бурханы тэр юг яана гэж орилж шарлаад яагаад заавал нэг юм онцгой орчин бүрдүүлэх хэрэгтэй. Орчин нөхцөл ерөөсөө бидний итгэлийн амьдралд өөрчлөл авчрахгүй. Бурхантай харилцаа маань биднийг улам илүү босгоно. Энэ айгүй чухал зүйл шүү. Тэгэхээр энэ эд шүд гэж яриад байгаа зүйл энэ одоо уг нь итгэгчнэрт хандаж хэлж байгаа үг шүү дээ Паул. Тэнгүүд энэ хүмүүс ч гэсэн одоо ч гэсэн нэг имижтэй зүйлд ингээд яагаад байна. Тэгээ өнөөдөр нэг миний найз одоо инээдтэй юм битсэн байсан. Нөгөө өнөөдөр ингээд олон хоёр давхцаж байгаа өдөр. Тэгээ энэ өдөр ингээд та тий одоо 7 бурхан зүг рүү харж өвдөг дээрээс сүгдөөд тэгээ төрөвчөө маш томоор ингээд онгоолгоод 15 минут сүслэн хүлээх аваас зөвхөн таны өвдөг л сүгднө л гэж хэлсэн. Юу болох вэ гэсэн чи таны өвдөг л сүгднө гэж. Тэгээ хүн өөрийнхөө ингээд нэг юм дураар ингэж айгүй амархан хийсвэрлэн сэтгэдэг тийм өвчтэй байгаа. Тэгээ ичэд гэдэг бол яг нэг имерхүү зүйл. За өшөө бас ингээд за яг ингээд зарим хүний бас нэг
одоо feeling гэж ярьдаг тийм ээ. Сэтгэл санаанд би бас жоохон дарамт авчирч магадгүй шүү. Жишээ нь саяхан интернетээр дүүрэн ингээд христчин хүн йога хийж болох уу гэдэг бүх асуудал болоод бөө юм л боллоо. Тэгээ тэн дээр бичсэн чинь бас над руу хэд хэдэн дайралт ирсэн байна. Тэгэхэд заавал йога гэхгүйгээр биеэ сунгаж болох өчнөө л арга энэ дэлхий дээр байгаа шүү дээ тийм ээ. Сунгалтын дасгал байгаа. Тэгэхээр йога гэж яагаад нэрлэх гээд байгаа юм бэ гэдэг айгүй тийм бас том асуудал шүү. Йога гэж яагаад нэрлэх гээд байгаа. Тэгэхээр йога гэж нэрлэх шаардлагагүй. Тэгээд дээрэс нь яг тэр йога чинь ямар үндэстэй гэхээр нөгөө body worship буюу одоо ингээ биеэрээ бурханд одоо бүждэг. Тэ одоо биеэрээ ингэж магтаал буюу мөргөл өргөдөг тийм мөргөлийн хэлбэрийг хэлж байгаа байхгүй. Body worship гэж. Тэгэхээр алив нэг ямар ч шашин болон бурханд одоо мөргөл өргөж байгаа бүх тэр бүлэг хүмүүс дотроо өөрсдийн гэсэн тийм body worship буюу тэр биеэр үзүүлдэг тэр мөргөл бүжиг бол байдаг ба. Христэд итгэгчнэрт байгаа. Гэхдээ энэ нь хамгийн энгийн хөдөлгөөн байдаг. Жохо мангардууч юм шиг те. Тэгээ бусд нь бол айгүй юм уян сайхан хөдлөн те ингээл те. Тэр одоо жишээ нь христчин хүмүүс одоо бүжигчин баахан бүжигчин гарч ирэл тэр нөгөө бурхны мянган гар гээл одоо нэг тийм бүжгийг хийж болох уу яг христчин хүмүүс. Яг гэвэл тэр тэдний шүтэнийг төлөөлүүлж те хийж байгаа бүжиг байхгүй. Тэгвэл йога ч гэсэн бас адилхан тэр янз бүрийн хөдөлгөөн тэр нөгөө нэг тэдний шүтэнүүдийг төлөөлж хийж байгаа body worship буюу бүжиг нь байхгүй. Биеэрээ мөргөл өргөж гэнэ гэсэн. Амаараа хийлэхгүйч толгойд тэрийг бодохгүй ч гэсэн биеэрээ хийж гэнэ гэсэн. Тэгээд нэгэнд одоо энэ их сайн байна гэж бодохоор ялангуяа эмэгтэйчүүд одоо туулаан баас ч гэсэн идэж чаддаг гэдэг шиг те. Бас яг иймэрхүү юмд хүн айгүй автахтай айгүй амархан байдаг. Тэгэхээр Христэд итгэгч бидрийг бурхан юу гэж хэлдэг вэ гэхээр нүд чинь нээлттэй байх болтугай гэж. Хэрвээ харж чадахгүй бол надаас гуйвал би чамд нүдий чинь идгэх тосыг өгнө гэж одоо Эшлэл ном дээр хэлсэн баг. Бид нар алив зүйлийг сүнсийг ялгаж сурахын тулд бидэнд яг тэр нэг юм Библийн дагуу суурьтай ойлголт бидэнд үнэхээр хэрэгтэй байгаа. Энэ бурханыг алдаршуулж байна уу үгүй юу, тийм ээ? Алдаршуулж байна уу үгүй юу? Энэ айгүй чухал зүйл байна. За жишээ нь одоо надад нэг жоохон өвчин байна. Тэгээ өдөр болгон намайг зовоогол өвчлөлөл байхгүй ч гэсэн хэрвээ би энд анхаарал тавихгүй бол би нэг цагаас өмнө өгч магадгүй л байхгүй. За тэгэл энийг би заримдаа нэг одоо энэ өвчнөө хүнд хилэнгүүд зарим хүнд энэ аюу хүнд тусдаг. Яана одоо би дэ ямар анхаарал тавьж байна. Эмээ ухаас өөрөө ихэд тэгэл хөдөлгөөн сайн хий гэсэн л ойлголт байгаа. Тэгээ бид нар ингээ одоо жишээ нь тэр эмийг ууж явахдаа энэ намайг эмчилнэ гэж би бодхосоо ч илүү бурхан намайг надад өгсөн тэр цаг хугацаагаар би амьдрна гэдэгтээ би итгэлтэй байна. Ингэж би нөө эмэндээ их надад энэ эмэл миний амьдралыг уртсгана гэж би бодоод байвал нөгөө эм миний ид шид болж байна гэсэн. Шүтэн болж байна л гэсэн. Тэгэхээр бид нар бас яг энэ хорвоо дээр хэрэгжилж байгаа зүйл одоо шинэ гарч ирж байгаа технологи юу ч гэдэг юм. Тийм юмнууд дээр бид нар маш их бас яг анхааралтай байх хэрэгтэй. За жишээ нь би нэг надад одоо нэг бас нэг авсаархан юм юу хэрэгтэй байгаа байхгүй нэг юм таблет ч юм уу нэг одоо юу одоо тий лаптоп компьютер хэрэгтэй байгаа. Тэгээ оожин компьютер маань жоохон муу болоод унтарчдаг болчиход. Тэгээд би ингээд энэ тэнд нэг юу үзээд явжсэн чинь гайгүй үнтэй нэг айтаахан үзүүлэлттэй юм байсан. Тэгсэн нэрийг харсан чинь йога гэсэн юмсэн. Тэгэхээр би одоо авахыг хүсэж баг. Яага йога гэхцэг тэр ингээд бүтэн ингээд нуглардаг учраас. Тэгээ одоо нэг пастор хүн йога гэж барьчихж байна. Энэ бас таарах уу те. Одоо энэ дэр би тавьсан байна гэж бодлоо те. Тэгээ бүгдээр ингэ пастор йога яа тийм ээ. Христийн йога гэж бас гаргаад байна хүмүүс. Би энийг бол бас үнцээрээ буруу гэж бодож байгаа. За тэгвэл бас дайсагнал маргаан хардалт уур хилэн өрсөлдөө хааграл, тэрс үзэл санаа, атаархал, архиталт, утга учиргүй наргид сэнгэх зэрэг юм а гэсэн. За энэ чинь махан биеийн үйлсийг ингэж дурдж хэлэхдээ яагаад ч Паул 13-ыг бичсэн байгаа. Тэгээ эндээс нь үүдээд чөтгөрийн 13 гэсэн тийм тоо гарсан юм шиг юм сонсогддээ. Гэхдээ энэ битийн хийчихэд өгөөрэй заяа. Зөндөө олон юм хэлж болохоор л байсан байхгүй. Тэгээд амар олон юм ингээ хэлж байгаад Паул
тэгэл цаашаа үргэлжлүүлэл яриа явцсан баг. Түүнээс 15-ыг чилж болно, 17-ыг чилж болно. Тоонд нь битгий анхаарлаа. Харин энд байгаа утгыг нь бүгдээрээ сайн хараад аваарай гэж хүсэж байна. Галат 5 дугаар бүлгийг та бүхэн уншаарай гэж хүсэж байна. Паул хэлж байна. Би урд нь та нарт сануулж байсанчлан урдчлан сануулъя. Ийм зүйлсийг үлдэгчт нь Бурханы хаанчлыг өвлөхгүй гэсэн. Харин цааш нь уншвал харин сүнсний үр жимс нь сая бол махан биеийн одоо үйлсгцэн ба. Одоо тэгвэл эзний ариун сүнсний бий болгодог, ургуулдаг тэр үр жимс нь юу вэ гэвэл хайр, баяр баясгалан, амар тайван, төвчээр, энэрэл, сайхан сэтгэл, итгэлтэй байдал, дүлгөөн зан, өөрийгөө захирах байдал юм аа. Эдгээр эсрэг хууль гэж юусоо байдаггүй. Яг л ийм үр жимсүүд бидний амьдралд байж байвал үгээрээ бид нар аль ч улсын хуулийг зөрчихгүй гэсэн үг. Зэрэгт нэг өдөр нэлээд зодуулснаа би сандаг, дандаа санаж. Манай одоо уг нэг хотын 7 будлаас ирсэн залууч ялаа. Тэр ер нь ингээл байж байгаа асуудалд ороод тэгэл тэр өдөр нэг тэрний 2 удаа зодуулах бол ер нь энгийн явдал байхгүй. Тэр нэг удаа ингээд зодуулаад байсан зодуулж исэн. Тэгсэн чинь нэг тэрийг их зодож исэн нэг зэрэг яасан гэхээр биний гар үдээд байна. Манай чи наашир чи нэг зодоод гаж гэж байгаа. Тэгээ би ч одоо Христэд итгэж байгаа даа шүү дээ. Тэгээд би гим хийгээгүй нэг би яагаад зодох шүү дээ. Тэгсэн чинь би чамайг ална шүү гэсэн намайг. Чи зодохгүй бол би чамайг ална шүү. Тэгээ би одоо айсандаа тэр хүнийг би зодох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгээд би юу гэж хэлсэн бэ? Юу гэж бодож байна? Зодсон уу? Таагүй яг надаа итгэж гин үү? Би үгүй гэж байгаа би өөрөө зодуулсан байхгүй. Намайг ингээл цохоол, өшөглөөл, тэрч унгаагаал босоод ирэхээр цохоол нэг унчаа босоод ирсэн чинь нэг том бандан сандлаар аваад цогсон. Сандал ингээл бутраал явсан. Бурхан надад маш хатуу юм гавлын яс өгсөн. Тэр сандал эвдэрсэн бол миний толгой эвдрээгүй. Ухаалдаад унсан. Сэрсэн чинь ингээд нэг нүцгэн хөл миний энэ дээр ингээд дэвшиж ийсэн. Тэгээ намайг босгоод ирсэн. Хамраач тус гарааг. Өвс мөсч яагаад ч нэг халз юм чи. Яа худлаа яриаг биш үү за. Зөв баатарлаг хүн болох гэж байгаа юм биш үү. Тэгэхээр хамгийн гол нь яг тэр үед яг ийм тохиолдолд хэрвээ та өнөхөр Бурханыг бодох юм бол Бурхан танд яг тэр нэг үгүй гэж хэлж чадах. Биеэ захирч чадах. Тэм чадварыг ариун сүнс өгнө. Тэгээс би өөрөө бол ер нь жоохон төвчээргүй юм байхгүй. Төвчээргүй тэрийг би аягүй сайн. Тэгээ би ингээл зодуулаад ингээл чи зодхгүй гал үгүй гал. Тэгээ дотроо бол би яагаад ингэж байгаа юм бол гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ уг нь нөгөөтг нь бас яасан ч хэлээ надаа нэг жоохон муу юм ийцэн. Ер нь зодох юм боломж байгаа байхгүй юу гэн. Тэгээ далундуулаа хийж цохоод авчиж болохоор гэтэл би тэгж болохгүй. Хэрвээ би тэр залуу өөрөө айсандаа болоод би тэр муу зүйлийг хэн нэгэнд хийсэн бол нэгдүгürt би Бурханыхаа өмнө би буруу юм хийж. Хоёрдугаарт нь тэнд намайг Христэд итгэгч гэж харж байгаа хүмүүсийн өмнө би Есүсийн нэрийг мандуулах нь байтугай мундуулна гэж. Ястаа нэг тэг сонирхолтой тийм одоо сонголт миний өмнө ирж ирсэн. Харин би одоо хүнд муу юм хийхгүй тул зодуулаад байна гэж би бодсон. Гэтэл нөгөө намайг зодож ирсэн нөхөр ядраад тэгээ намайг босгож ирсэн ээ. Нэг өрөөний болонлоо ингэж дагуулж явцсан аа. За чи хэлчих чи яагаад зодохгүй гэдэг. Хайрлж ин гэдгсэн баггүй юу? Тэгсэн чинь нөгөө ахтар автомат зэрэг чинь өө тэнэг гээл намайг орох явсан. Тэгээ би тэр үед миний сэтгэл дотор маш их тэр амар амгалан бий болсон ба. Яагаад гэвэл би дөнгөж сая амьдралдаа баг анх удаа магадгүй сүүлийн удаа тэгээ их сайн юм хийлээ те. Эцэг үүнийг ингээд таалсан байх болтгоо те. Яг тийм бодол надад төрсөн. Бид тэр үнэхээр яг амьдрал дээр бид нар маш олон удаа өдөр болгон шахуу ийм сонголтуудын өмнө бид нар ирдэг. Өөрийн мэдлгүй бид нар өөрсдийнхөө эрх ашигын төлөө ямар нэгэн юм хийхээр улаарч байхдаа хэн нэгнийг бид нар зовоож бид нар өвтгөж байгаа юм шиг үстэй. Эзний ариун сүнсэнд удирдуулаар тэр л зөв үр жимсийг танд ургуулж өгөх болно. Амен. Тэгээд би бас нэг ийм ойлголтод би тийм дуртай биш.
Гэтэ бүр яг төгс хариулт нь Бурханаас л байх л та. Сүнсний үр жимсийг бид нэр дүлээд гаргацт юм шиг байхгүй юу? Ойлгож байна уу? За. Сүнсний үр жимс нь хайр юм байна гал. За хайрын үр жимс гаргая. Олзог хайрлах үр жимс. Яг гинт зүрхэн том болоод олзог би хайрлал. Энэ бол биднээс шалтгаалдаг зүйл гэж боддгоо. Харин хэн Бурхан эзэнтэй ариун сүнстэй харилцаад ойрхон байна. Төдий чинээ тэр хүнээс ариун сүнс яг тэр цаг тухай болгонд нь үр жимсийг ургуулж яадаг гэж би хардаг. Ариун сүнс бидтэй хамт байгаа юу? Тэр байгаа. Хизээч бидрийг орхидоггүй. Тэгвэл одоо тэр нөгөө цэрэгт би нэг залууг зодож болох байсан боловч түүнийг би одоо түнд муу юм хийхгүй гэд эзнийгээ бодохдоо түнд муу юм хийхгүй гэсэн байгаа санаа маань ариун сүнснээс ирсэн санаа байна гэж би харж байгаа. Тэгээд яг тэн дээр за энэ нэг зодуулаад өнгөрөн шүү дээ. Хүнд муу юм хийснээс энэ нь хамаагүй дээр юм байна гэсэн тийм санааг ариун сүнс өгж бие захирахад минь тусалсан байгаа. Тэр хүнийг хайрлахад тусалсан байгаа. Тэр хүнийг бас тэр намайг шахаж байгаа тэр хүний өмнө тийм ээ би төвчээртэй бас хүнийг инэрж байгаагаа сайхан сэтгэлтэй байгаагаа харуулах боломжийг ариун сүнс миний дотроос өгсөн гэсэн. Тэгээ би Бурхандаа итгэлтэй байгаа байдлаа бас харуулж чадсан гэж бодож байна. Тэр нэггүй үйлдэл ч тэрөөсөө тийм ганцхан мөчөд. Тэгэхээр та бүхэн энэ дээр айгүй тийм гой зөв ойлголттой байгаасаа гэж би өнөөр хүсдэг. Тэгээ бодоо ариун сүнсний үр жимс ингэж таны амьдралд ариун сүнс ургуулж байхад энэ ямар нэг байдлаар хууль журам зөрчихгүй. Христ Есүст хамаатай хүмүүс өөрсдийн махан бие бузар хүсэл тачааллын хамт загламаа дээр цовдлсон байна гэж. Хэрэг бид сүнс дотор амьд байгаа юм бол мөн ариун сүнс дотор явцгаая гэж. Бид нэг нэгнээ өдөөн сүрж өөр зураа атаархан сайрхахгүй байцгаая гэж. Бид нар одоо дандаа нэг тийм нэг магтсан тийм байдлаас гармаар. Манай цуглаан Энэрэл гэх нэртэй цуглаан байна. Тэгэхээр бид нар заримдаа одоо жоохон амиа гэдэг нэртэй цуглаан болчдөг. Зөвхөн өөрийнхөө юмыг боддог. Өөртөө л наахыг хүсдэг. Бид нар энд бидний дунд ингээ ирээд явсан шинэ хүмүүс нэг сарын туршид хэдэн 7 хоногийн туршид явхад хин нэгэн араас нь тэдний араас явсан уу? Тэдэртэй аминчлан яриад итгэлээ түдэнтэй хуваалцсан уу? Зүгээр л бид нар өөртөө сайн ханддаг таньдаг хүмүүстэйг л бид нар ингээ зууралдаал бид нар хорвоог барах уу? Энэ бол яг ариун сүнсний ургуулгыг хүсэж байгаа үр жимс гэж би бодохгүй байна. Зоргоо надад гоё загас магсаар ингээ шүл хийж өгдөг учраас би зоргоог хайрладаг байвал энэ бол хайр биш ээ гэсэн байна. Надад сайн хандсныхын төлөө би яагаад хариулж байгаа нь зүгээр талархал болохоос биш үнэндээ хайр биш. Энэ хүн намайг одоо ирэх одоо хичнээн жилийн туршид гэртээ нэг ч удаа авчихгүй барьсан загснаас амсуулахгүй бол би муу болж эхэлнэ. Энэ бол хайр өө. Миний дургу үргээдсэн нөгөө нэг нөхөр гудамжинд ингээд зүдэрсэн хөвтөж хахад би түүний төлөө уйлж миний нулимс тусч би өөртөө байгаа хичнээн хүүтэн ч гэсэн өөрийнхөө хүртгийг би түн тайлаад өгч чад гутлаа өмсүүлж чадах тийм зүрх өнөдөр бидэнд байна уу? Энэ бол эзний энэрэл гэдэг бүгдээрээ санацгаая. Өнөөдөр Бурхан биднийг алив нэг дэг жаяг ёс заншил өөртөө тогтоосон тэр одоо зуршлуудад хүлэгдсэн нэгэн байгаасаа гэж хүсээгүү. Харин Бурханы ариун сүнс дотор чөлөөтэйгээр эзнийг тунхаглаж газар хязгаар одоо хил хязгаар байхгүйгээр газарт явж Есүсийн нэрийг тунхаглах тухай ярьсан ба. Бид нар өнөөдөр хуулийн дор баригдаагүй эзний ариун сүнс дотор бид нар эрх чөлөөтэй болсон гэдэг Библи хэлж байгаа. Эзэн болон сүнс эзний сүнс хаана байна тэнд эрх чөлөө байдаг гэж хэлсэн. Харин одоо бид нар Галат номын 5:1 дээрээс харуул Христ биднийг эрх чөлөөтэй болгохын тулд чөлөөлсөн юм а. Энэ нь нөгөө нэг одоо нүглийн хүлээсээс чөлөөсөн гэсэн санаа гэлэр. Тэгээ ийм бид нар бат зогсох ёстой дахиж тэр нүглийн боолчлын буулганд бүү ороорой гэсэн санааг Паул бидэнд загсан ба. Тэг үр жимс яг хэрхэн гардаг вэ? За би нэг сургууль дээр нэг оройн цагийн хичээл зааж агаад Есүсийн тухай ярих болоод Есүс онгон Мариагаас мэдлсэн юм а гэдгсэн чинь тэгээ онгон гэсэн үгэнд нь манай сургуулийн оюутны баахан инээсэн баг. Тэгээ ингээд инээгээд. Тэгээ одоо
би одоо яах вэ? Тэднийг инээгээд ингээд жоохон шоолоод байгаа учраас би яриахаа болох хэрэгтэй юу? Үгүй шүү дээ. Тэгээд би тэр өдөр бол хичнээнчуудад гэж хэлсэн. Тэгээд бүгд л инээгээл хэлсэн. Тэгэл яг дотор болохоор би юу гэж бодож байгаа гэхээр зайн хүмүүс бол яг итгэдэггүй хүмүүс учраас үүнийг сайн ойлгоогүй байхаа. Хүүхэд нөхөр эхнэр хоёрын одоо харилцаанаас бүтдэг гэдэгт санах хэрэгтэй. Гэр бүл дотор хүүхэд төрдөг. Гэр бүл дотор хүүхэд төрдөг. Тэгвэл үүн шиг тийм аа бас хууль дээр нэмэх нь хуулийг биелүүлснээр хуулийн дагуу ирэх авралыг авч тэгээд түүнээс нь хайрын үр жимс ургах зорилтоор Бурхан хуулийг бидэнд өгсөн байт. Хууль бол ариун төгс, харин бид бол нүгэлтэй. Тэгвэл хуулиар бол би хуулийг биелүүлж чадахгүй, би нүгэлтэй амьдарч байгаа бол Ром номын 6 дугаар бүлэг дээр нүглийн төгсгөл бол үхэл гэж хэлсэн. Өшөө нүглийн төлөөс бол үхэл гэж хэлсэн. Нүгэлтэй хүн болго үхдэг. Тэгвэл би хуулийг биелүүлж чаддаггүй учраас бид нар дандаа үхэл нүүрлж байсан гэсэн утгатай. Бидэнд ямар ч тийм үр жимс байхгүй байна л гэсэн утгатай. Тэгвэл Бурханы анханасаа бодож байсан тэр зорилго бол тэр ариун тэр хуулийг бидэнд өгөөд тэр хуулийг биелүүлснээр бид нар түүнээс хуулийн дагуух авралыг авч тэгээ үүнээс нь бид нар Бурханы хайрыг мэдэрч энэ үр жимсэн бидний амьдралд цэцгэлж байхыг Бурхан хүссэн боловч хүн чадаагүй шалтгаан нь бид нар нүгэлтэй байсан. Нүгэлтэй байна гэдэг Библи бидэнд юу гэж тайлбарлаж байна? Түрүүний хэлсэн нөгөө 13 муу зүйлийг л нүгэл гэж ярьж байгаа нэг үгүй байгаа. Нүгэл гэдэг бол Бурханыг Бурхан гэж үзэхгүй байгааг л хэлж байгаа шүү дээ. Бид нар үнэндээ бол Бурханы гараар түүний зөвшөөрлөөр бид нар бүтээгдэж энэ дэлхийд амьдарч байгаа. Бурханыг бид нар ийм жижигхэн нэг юм гуйлан Бурхан болгоод ингээд гуйлын шүтэн болгоод тэрнийг Бурхан гэж дуудснараа түүнийг доромжилж байгаатай адилхан бол. Манай одоо баг хүү одоо заримдаа тоглоомоор заримдаа уурандаа ч ингээд те аавтай хайртай гэж асуухаар үгүй гэж хэлдэг. Тэгээ одоо би тэр дөрөв хүрээчгүй хүүхдийн одоо тэр үгэнд би гомдоол те ерөөсө гэрээсээ яваад тэр ингээд дэлтэй биш тийм ээ. Тэн жоохон учраас намайг сайн ойлгохгүй л байгаа. Гэхдээ аавынхаа хайрыг дараа нь ойлгоно дөө тийм ээ. Бид нар өнөөдөр Бурханы хайрыг бид нар яагаад ойлгодгүй вэ? Ойр дотн харилцаа байхгүйгээс болоод бид нар сайн ойлгодгүй. Тэгвэл Бурханы хайрыг та үнэхээр илүү ойлгож амьдрахыг хүсэж байвал түүнтэй харилцах харилцаа чинь илүү ойр болох ёстой. Өдөр болгон түүнтэй яриа гэж. Библи ингэж хэлсэн. Хамтдаа байха бүү бол гэж. Энэ бол бас гэр бүлээр ялангуяа онцгойлж хэлсэн ба. Эхнэр нөхөр хоёр шаардлагагүй бол битгий нэг орхиж яваа. Харин юу гэсэн мөлий? Залбирах зөвхөн залбирлна гэсэн тийм шалтгаанаар л тусдаа ингэж бусд үед дандаа хамт байгаарай гэсэн. Би өнөө өглөө би ингээд суугаад бас ингээ юм бодоо байжсэн. Нэр би ингээд эхнэртэйгээ маш их цаг өнгөрөөж байгаа. Одоо сүүлийн одоо жилүүдэд маш их одоо ингээд хамтдаа байгаа. Ер нь л бол хамтдаа байгаа. Тэгээ манай хүний хувьд болохоор зэрэг өстой байнга л ерөөсө би нүдэнд нь юу ч хийгээгүй байсан зүгээр харагдаж яхтал болоо байхгүй. Тэгээ эхэндээ болохоор зэрэг өстой би чинь их л тийм том юм амжуулаад ер нь болж өгүүлэл нэг гэртээ нэг орой орж ирсэн гавь агуулсан хүн шиг л явах гээд байдаг тийм төрлийн хүн байсан болол одоо би яг юуг ойлгож байна гэхээр ингээ хамт байж эхнэр нөхрүүд ойр байж хамтдаа цагаа өнгөрөх тусмаа гаднаас нөлөөлөх нөлөө гим нүгэлд автах нь баг байгаа хэрэг. Жохон тусдаал болоод хамтдаа цагаа өнгөрөхгүй болоод ирэхээр харьцуулдаг юмнууд гарч ирнэ. Илүү дээр одоо намайг огшоосон тэгээ шуналтуулсан юмнууд зөндөө гарч ирж болно энэ дэлхийд. Тэгэхээр Библи бидэнд юу гэж зөвлөж байна? Та нар хамтдаа байгаарай гэсэн. Тэгжээж үр жимс гардаг гэж хэлсэн. Алгуул бид нар тэр хуулийг биелүүлж чадахгүйгээс олж бидэнд үхэл нүүрлж байсан бол одоо Бурхан бидний амьдралд гайхалтай зүйлийг хийж өгсөн ба. Есүс Христийг энэ дэлхий дээр илгээсэн Есүс Христ хүн төрлөختний хийсэн бүхий л нүглийг тэр нүглийн шийтгэлийг тэр өөртөө аван загалмаа дээр хадагдсан ба. Тэр амиа хорлоогүй шүү дээ, тийм ээ. Хүмүүс түүнийг өөрийнөө Бурханаас ирсэн аврагч гэж хэлснийхэн төлөө
загалмаа цовдлсон байна. Гэтэл маш олон одоо тийм гэрчлэл, илчиллээр дамжуулж тэр үнэхээр Бурханы хүү байжаа гэдгийг маш тодорхой харуулсан байгаа шүү дээ. Есүс Христ тэр загалмаа дээр нас барсан боловч тэр үхлээс амилсан байна. Тэгвэл нөгөө Бурханаас өгсөн тэр ариун хууль хүн төрлөختнийг аврахын тулд Бурхантай ойр харилцаатай байлгахын тулд өгөгдсөн тэр ариун тэр хуулийг бид нар биелүүлж чаддгүй. Харин Есүс бидний өмнөөс тэр хуулийн биелэл болж тэр төлөөсийг тэр төлчихсөн баг. Тэгвэл хууль дээр нэмэхэндээ одоо загалмаа дээр би Есүс Христтэй хамт одоо ингээд үхсэн гэж Паул хэлсэн байгаа. Нүгэлтээ бүх хүмүүс Есүс Христтэй хамт загалмаа дээр аль хэдийн үхсэн гэж тооцогддог. Тэгвэл бид нар төлөөсөө төлчихсөн учраас хуулийн дагуу бид нар өнөөдөр шийтгэл авахгүй гэсэн утгатай байхгүй. Харин Есүс үхлээс амьлахдаа нөгөө амьд байгаа нь би биш, бид нар биш. Харин бидний төлөө аврагч болон ирсэн Есүс Христ байгаа маа гэж хэлсэн. Тэгээ Паул ингэж хэлсэн байна. Өнөөдөр амьд байгаа нь би биш ээ. Харин миний дотор байгаа. Би өөрөө бас дотор нь байгаа. Тэр Есүс Христ өнөөдөр амьд байна гэж хэлсэн. Тийм учраас бид нар Христүүд гэж дуудагддаг байхгүй юу? Христүүд. Тэгвэл одоо өнөөдөр та бас нэг дахиад нэг ийм зүйл бодох хэрэгтэй. Бас өөртөө бид нар хамт залбирах үед өөртөө бас би таныг хэлээсэй гэж хүсэж байгаа. Нөгөө одоо англиар бол no more manna. Манна ер нь цаашд байхаа болчихсон байгаа. Миний дотор амьд байгаа нь өнөөдөр хэн бэ? Христ юм аа гэж. Тийм учраас өнөөдөр Христ амьдарч байгаа учраас би махан биеийнхаа хүслийг гүйцэлдүүлж, би бузар муу явж, би түүний нэрийг муу хэлүүлэх зүйлийг хийх юм бол Христэл гэж хэлнэ шүү дээ. Тэгээ хүн чи Христгээ дуудуулаад ирэхээр тэгж муу юм хийж чадахгүй болчих واخгүй. Бусдаа нийлээд дарвиж чадахгүй болчих. Тэгвэл өнөөдөр Есүс Христ тэр амьд байгаа учраас, тэр мөнхөд амьд байгаа учраас тэр бидний төлөө хуулийн дагуу биднийг биелүүлж чадаагүй тэр зүйлсийнхаа төлөө авах ёстойсэн шийдгэлийг Есүс төлчихсөн. Тэгээд тэр төлөөсийн амьд баримт нь Есүс байгаа учраас хуулийн дагуу бидэн дээр шийтгэл ирэхгүй болсон гэсэн утгатай. Ингэснээр бид нар Есүсээр дамжуулж Бурханы хайрыг амсаж байгаа. Тэр бидэнд хайртай учраас цорын ганц хүүгээ өгжээ гэд Иохны 3:16 дээр хэлсэн. Тэгээ эцэст нь Бурхан биднийг нөгөө нэг одоо гим нүгэлд дарлуулсан байсан хүнээс Бурханы ариун сүнсний хүч чадлаар ингээд цэвэрлэн ариусгагдж байгаа хүн болгон өөрчилж байгаа үр жимс бидний амьдралд ургаж байна гэсэн. Бид нар урд нь өөрийнхөө энэ дотор байсан нүгэлт хүнийхээ тэр чанараар бид нар бусадтай харьцаж ханддаг байсан бол одоо Христийнх болсноос хойш бидний дотроос Бурханы ариун сүнс бидний Бурханы зан чанараар өөрчилж байна. Тэр хэн нэгэнд муу юм хийхээр уртл болгох тийм санаа бидэнд төрөхгүй байх ёстой байхгүй. Халелуя. Тиймээс эзэн бол сүнс. Эзний сүнс хаана тэнд эргчлөө. Христ биднийг эргчлөөтэй болгохын тулд чөлөөлс. Иймд бат цогс дахиж боолчлын буулганд бүх ороорой гэсэн. Христээр дамжиж ирэх биднийг гим нүглээс чөлөөлөх тэр эргчлөө нь хоёр байдлаар бидэнд ирдэг. Христтэй нэгдэх байдлаар ирнэ. Хоёрдугаарт нь бид юу хийх ёстойгоо хийх үед ирдэг. Бид юу хүсэж байгаагаар биш. Тийм ээ? Бид нар юу хүсэж байгаа нь биш, харин бид нар юу хийх ёстойгоо хийх үед л яг энэ эрхчлөө бидний амьдралд ирдэг гэсэн үг. Халелуя. Тэгэхээр махан биеийн үйлсийг Библиэлд Паул дурдж хэлэхдээ энэ бол завхаарл, бузар байдал, тачаангуй байдал, шүтэн шүтэг, эд шид, дайсагнал, маргаан, хардалт, уур хилэн, өрсөлдөөн, хагарал, тэрс үзэл санаа, атаархал, аригтал, дутуу учиргүй наргиц ингэх гих зэрэг нэмаа гэсэн. Ийм зүйлсийг үйлдэгч нь Бурханы хаанчлыг өвлөхгүй гэсэн. Учир нь махан бие сүнсний эсрэг хүсдэг, сүнс махан биеийн эсрэг хүсдэг юм. Яагаад гэвэл хүссэн юмсыг чинь хийлгэхгүй тул махан бие ба сүнс нь нэг нэгнээ эсэргүүцдэг ачаагч. Харин сүнсээр юу? Тэгвэл та нар махан биеийн хүслээ гүйцэлдүүлэхгүй гэж би та нарт хэлнэ. За энд нэг би нэг ийм зүүрлэл танд харуулахыг хүсэж байгаа. Тэрний үг гэхээр аль хэдийн одоо таны бие одоо юм өвчтөй байна гэж бод. Атүнгид ингээд таны биеийн өвчнийг эдгэж болох тэр эмчилгээг хийхэд бол гаднаас ямар нэг зүйл оруулах хэрэгтэй болно гэсэн үг шүү дээ.
Тийм ээ? Тэр им, тариа, өөрөө тэр вакцин, дархлаа дэмжих янз бүрийн эмчилгээнүүд хийж эхэлнэ гэсэн. Дөнгөд одоо энд бидний бие бол тулааны талбар болж байгаа. Нөгөө өвчнийг одоо тэр ахтар бактери одоо нян юу ч гэдэг тэр вирус нөгөө гаднаас орж ирж байгаа эмтэй тулаан хийнэ гэсэн үг байгаа байхгүй. Тэгээд одоо аль нь дийлэх үү гэдэг нь аль нь хүчтэйгээс шалтгаална гэсэн. За дөнгөж чинь би танд ямар харьцуулт өгөх гээд байна вэ гэхээр махан бие болон эзний ариун сүнс хоёрын аль нь хүчтэй вэ? Яг уу. Яг уу. За яг мó. Эзний ариун сүнс гэдэг чинь бурхан гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ ариун сүнс энэ орчлон хорвоог бүтээж бидэнд амьдрал өгсөн тэр сүнс шүү дээ. Хар бид яагаад ариун сүнс миний амьдралд ялалт байгуулахгүй байна? Энэ айгүй сонин асуулт байгаа. Заримдаа бид нар ингээд нөгөө зуршилтаа автаад уусан хийвэрэ одоо яасан хийвэрэ муу юм хийсэн хийвэрэ нөгөө л нэг өмхий нөхөр байгаад байдаг байхгүй. Яагаад ариун сүнс миний амьдралд ялалт болохгүй байна вэ? Юу гэж бодож байна? Бидний амьдралд Бурханы ариун сүнсээр хийж байгаа эмчилгээг бид нар яг үнэхээр анхааралтай анзаардаггүйгээсээ болоод бид нар янз бүрийн зүйл туршиж үзэх гэдэг. Ингээх шаардлага ерөөсөө байхгүй. Бурхан бидэнд ярьсан байгаа шүү дээ. Чи намайг сонсоо гэж те. Би чамд хэлж байгаа тэр үгийг чи зүрхэндээ хүлээж авч тэгээ итгэл чинь үүнтэй үнэхээр ингээ холбогдож чадж гэнэ үгүй юу гэдгийг шалгах тухай ярьсан баг. Тэгээ хэрвээ тийм биш бол Есүс хэлсэн байгаа. Ариун сүнс та нар ингэж залбир. Бурхан минь ээ итгэлийн минь өсгөж өгөөч гэж залбираач гэж хэлсэн баг. Бурханы ариун сүнсний бидэнд өгдөг тийм ээ үр жимс нь 9 үр жимсийн тухай дурдсан баг. Бүгдийг би одоо Эшлэлийн уншихгүй ч гэсэн та бүхэн бас тэмдэглээд аваарай. Нэгдүгüүрт нь хайр гэсэн байгаа. Галат 5 дугаар бүлгийн 14 дээр чи хөршөө өөрийн адил хайрл гэсэн баг. Яг өөрийнхөө адил хайрл гэж. Энэ айгүй хэцүү үг байхгүй юу? Айгүй хэцүү шттэ. Би яаж гамбаг өөрсгөө хайрлах юм бэ? Тэ яаж? Тэ энэ бид нар суралцах хэрэгтэй. Ариун сүнс биднийг ингэж өөрчлөх байхгүй юу? Тэгэхээр бид нар хамгийн наазах нь ингэж бодмоор юм шиг санагдаж байна. Хэрвээ би энэ хүний оронд би байсан бол би яг яах байсан бол гэж бодох хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Ойлгож байна уу тийм ээ? Хин нэг хүн доглоол ингээл одоо яадаг чинь амьдрал нь хэцүү болоод ингээд явхад нь бид нар хүний одоо өөрийнх нь муу энэ одоо муу чанар болохоор шүүдэг байхгүй. Харчаагүй юм байна одоо. Итгэлгүйгээс л болоод сүмд явахгүйгээс болоод ингэж явах шүү гэж боддог. Гэтэл үүндээ яг энэ нь тэр хүний оронд би өөрийгөө тавиад үзвэл энэ бол айгүй хэцүү зүйл байгаа байхгүй. Тэгвэл хин нэгнийг хаарлах бол би өөрийгөө яг би яаж хайрладаг шиг тэр хүнийг бас ойлгож хайрлаарай л гэж хэлж байгаа. Энийг ариун сүнс бидэнд ургуулж өгдөг гэсэн. Баяр баясгалан. Энэ бол авралын баяр хөөр шүү. Түүнээс одоо ингээл тэ энэ ингээл М.Майнгэрэл гэж нөхөрстэй. Баярлаарай гэдэг бүгдээрээ баярлана гэж утгатай биш. Энэ бол төр зүр давхныг огшоож магадгүй. Харин Бурхан таныг үрд мөнхөд аварсан гэдэг тэр баяр хөөр бол мөнхийн баяр хөөр. Энэ баяр хөөр таны амьдралд өдөр болгон байгаасаа гэж Бурхан хүсэж байдаг. Усныг ч гэсэн бид нар баяр хөөрөөр бас дүүргэж байх хэрэгтэй. Заримдаа ингээл одоо залуу эцэг их муу одоо аавынхаа хувь заримдаа ингээл хүүхэд ингээд нэг тоглоал өөрийнхөө баярлж яхад нь жоохон чимээ гаргаад юм нураачих гэдэг харин загнах үе байна шүү дээ. Тэгээд дараа нь дотроо бодож чинь хөөхийгээ баярлаа амар инээдсэн байж хат би яагаад заавал ингэх хэвтэй. Надаас болоод энэ хүүхэд одоо ингээ инээхчгүй болчлаа. Ингэж харамсах юм байна. Бурхан бидний зүрх сэтгэл дотор хизээж авахдахгүй тэр авралын баяр хөөргийг тэр өгсөн байдаг. Харин бид нар гим нүглээсээ болоод гимтэй амьдарч Бурханаас холдож бид нар хэдэн маш удаан яг түүгээрээ явснаасаа болоод бид нар нөгөө Бурхан одоо намайг өршөөх болов гэсэн тийм нөгөө найдвар тасраад найдвар нь байхгүй болоод найдвараа мартаад юм гордлог тээжиглэх тэр үед биднээс нөгөө бид нар тэр авралын баяр хөөрөө мэдэрч чадахгүй байх тохиолдол байгаад байдаг. Энийг ойлгож байна уу? Би одоо ингээд хол олон жил амьдарсан. Тэгээ урьдчилан манай аав хоёр ингээд ирэх үед би ингээд Есүсийн тухай яриад ингээд сууж агаад
Тэгээд бас тэр хоёр ч гэсэн надад бас нэг санаагаа илэрхийлсэн. Тэгээд сууж байхдаа би хэлсэн байхгүй юу. За ингээд хоёр хүүхэд нь хол байгаа учраас таарт нэх нэмэр болж чадаагүй, энэ олон жил ингээ болсон. Бид нэр бас олон юм амлаж чадахгүй. Тэгээд бид нар зүгээр байгаагаараа л байгаа нь гээд санаа зовдгоо би хэлсэн. Тэгсэн чинь аав ээж хоёр юу гэж хэлсэн гэхээр үгүй шүү дээ. Та хоёр сайхан ингээд амьдраад тэгээд та нар илүү бүтэн байгаад та нар хүүхдүүдэд зөв сайхан өсгөөд тэгэл бидэнд тэр нь мэдгэж яхад хангалттай гэж хэлсэн. Тэгээд тэр үед аав ээжийн зүрх сэтгэл гэдэг бол яг ийм байд юм байна. Тэгэхээр бурхны зүрх сэтгэл бас яг ямар байгаа бол гэсэн тийм бодол надад төрсөн. Бурхан бид нарыг баяр хөөртэй байхыг л харах дуртай байхгүй. Түүнээс биш ингээд одоо бид нар бурхны өмнө унж босоод янз бүрийн нүгэл үйлдээл тэгэл тэрнээсээ болоод өөрийгөө зүгсэн амтан сүмийн хаалгаар арай ч ингээд салгалж орж ирэл суугаал тэгэл залбирч чадахгүй магтаалын дуу дуулж чадахгүй нөгөө сургаал явахт нь өөрлөл бүх үг нь чиглээл би одоо өстэй нүгэлтэй амтан тэ бурхан намайг одоо хүлээж авах болов гэсэн тийм сэтгэлтэй ингээд сууж хахад бурхан таныг яаж харж яадаг гэж бодож байна. Иш миний хөө би чамаагаа өрөвдөн хайрлалгүй яах вэ те. Тэгээ бидний зүрх сэтгэлийг тэр баяр хөөрөөр дүүрэхийг хүсдэг. Тэгээ нэг алдартай номлогч тэгж хэлсэн мэт. Бурхан чи бурханаас ингээ харилцаагаа таслаад хэр утсан бэ? Чи бурханаас өөрийгөө хэр зэрэг хол явсан гэж бодож байна вэ? Хүн болгоо өөрсдөө хариулт хэлнэ шүү дээ. Би өчнөө жил хол явлаа. Харин бурхан дараагийн асуулт нэм асуулт. Бурхан танаас хэр холдсон гэж чи бодож байна? Бурхан яг бид нар бодох хэрэгтэй яг тэр үед. Бурхан танаас хэр холдсон бол? Тэгээд тэр хүн ингэж зүвс. Хэрвээ зүрх сэтгэл чинь бурхантай ярихад үнэхээр тийм хэцүү саад бэрхшээлтэйгээ бол бурхан танаас хэр хол байдгийг та бодоорой гэж. Хол гэж хэлж байгаа. Бас нөгөө утгаараа тэр танд хэр ойр байдгийг та санаарай гэж. Бурхан хэр ойргүй байдаг вэ гэхээр яг тэр үедээ ганцхан гимшлийн зайтал байгаа гэж хэлж байгаа. Ойлгож байна уу те? Эзэн минь ээ намайг уучлаарай. Намайг өөртөө твэртээ дахин оруулаач. Есүс Христийн загалмаа дээр урсгасан тэр цусны нэг авьяагаар ирсэн нэг үүслэр намайг дахин хочиж өгөөч гэж. Харин Есүс Христ бидний тахилч гэж Библиэлд хэлсэн. Тэр бол бүр тэргүүн тахилч юм а гэсэн. Түүнтэй энэ зэрэгцэх тийм тахилч гэж энэ дэлхийд байхгүй гэж. Тэр Бурханаас бидэнд өгсөн аврагч юм. Тэгвэл тэр аврагч бидний өмнөөс тийм ээ тэр ариунаас ариун газар биднийг зуучлаж байдаг гэж. Тэгвэл түүний тэр одоо тэр загалмаа дээр урсгасан цус тэг өөрийн амиар төлсөн тэр төлөөс нь биднийг халахлж байдаг гэж байгаа байхгүй. Тэгвэл тэр нэг үсэл өнөөдөр биднийг халахлж байдаг учраас бурхан биднээс нэг л зүйлийг хүс. Надтай ганцхан удаа эзэн минь ээ ааваа гэж ирхчил хангалттай гэж. Бурхан тийм ойрхон байдаг гэж хэлж байгаа. Эфес 6-гийн 15 дээр амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг та нар хөлдөө өмсөөрэй гэсэн. Бид нар сайн мэдээ тарах тусмал амар амгалан газар сайгүй ялж игдэх болно гэсэн үг байхгүй. Амен. Залбирлын хариу заавал ирдэг. Сайн мэдээг бас ингээ юу авчирдаг те. Тийм амар амгалан авчирдаг. Хүмүүсийн амьдралд өөрчлөлт авчирдаг. Дөрөвдүгээрт нь төвчээр. Та нар өөрсдийн төвчээрээр амиа олж авна гэж Лук номдэр бичсэн баг. Та нар төвчээрээр амиа олж авна шүү гэж. 5 дугаарт нь Еврей 10:36 дээр. Та нар бурхны хүслийг биелүүлээд амлагдсныг хүлээж авахын тулд та нарт төвчээр хэрэгтэй гэж Библи хэлсэн. Төвчээр үнэхээр чухал байна. 5. Энэрэл. Бурхан та нарыг Христ дотор уучлсны адил бие биенээ уучлан нэг нэгээ энэрэн уян зөөлөн сэтгэлээр хандаа гэж хэлсэн ба. Нэг нэгээ энэрээрэ гэсэн ба. Амен. Эфесийн 4:32. Сайхан сэтгэл. Нэг нэгнийхээ ачаанаас үүрлц тиймхүү Христийн хуулийг хэрэгжүүлэгтэн Галат 6-гийн 2 дээр хэлсэн. 7. Итгэлтэй байдал. Есүс одоо нэг өвчтөе хүн хэрвээ та чаддаг бол намайг цэвэршүүлээч гэж хэлсэн ба. Ийм уян өвчтөе хүмүүс. Тэнгүүд Есүс түүнд юу гэсэн гэхээр хэрв та чаддаг бол гэвүү. Итгэлтэй хүнд бүх юм боломжтой гэсэн баг. Бурханд итгэдэг хүн бүх юм боломжтой. Яг гэвэл Бурханд бүх юм боломжтой авчирсан юм. 8. Дүлгэн зан. Итгэлийн сайн тэмцлэр тэмц. Мөнхийн амийг барьж ав. Чи мөх ам руу дуудагдсан бөгөөд олон гэрчин нарын өмнө сайн гэрчлэл хийсэн юм аа. Дүлгэн зан гэдгийг хүмүүс одоо ингээд
юу ч болж исэн ингээ налаасан зан гэж бодоод идэх байхгүй. Дүлгөөний зан гэдэг бол юм эргэж хурвж исэн ч нэг л чиг зангаараа байгааг хэлж байгаа. Энэ бол айгүй чухал зүйл шүү. Тэгэл нэг жоохон юм болоод ингээл өрөвгөнөөл тэ басна амьдралаа бүх юмаа үйлчлэлээ хөмөрч хаяад байдаг тэр зам бол дүлгөөний зам ерөөсөө биш ээ. Дүлгөөний зам бол яг нэг чиг хандлагаараа байж чаддаг тэр зан гэлж байгаа гэсэн. 9. Өөрийгөө захирах байдал. Тэмцээнд өрсөлдөгч хүмүүр бүх талаараа бие барих чадварт өөрийгөө дасгалжуулдаг гэж. Тэд муудах титмийг хүртэхийн төлөө юм болвол харин бид үл муудах титмийн төлөө явж байгаа шүү гэж хэлсэн. Энийг одоо бас яг тийм амар хүнд хүлээж аваад ийм байд юм байна гэж ойлгохоос илүү бас яг өөрийнхөө зүрх сэтгэл би таныг айгу зөвөр хүлээж аваасаа гэж хүсэж байгаа нэг зүйлийг Библиэлд ингэсэн. Та нар өөрсдийн авралыг одоо англиар complete болгох гэсэн ба. Өөрийнхөө авралыг гүйцэлдүүл гэсэн утгатай үг хэлсэн. Бид нар бүрэн аврагдаагүй энэ дэлхий дээр гүйцэх ёстой гэсэн утгаар хэлээгүй. Харин та нар аврагдсан хүмүүсийн амьдралаар амьдраач гэсэн ба. Тэгэхгүй бид нар нөгөө нэг одоо сүмдэр нэг яг сайхан адилхан хүмүүс гараад нэг өөр хүмүүс амьдраад байж болохгүй гэж. Тэгэл нөгөө л нэгтэй Бурханы ариун сүнс тантай хамт байсаар нөгөө л нэг итгэлийн амьдралаар амьдрах, итгэлээ урд болгодгүй, айсан, санаа зовлсон, нөгөө л тэ одоо өсчиж одоо энэ тэнд янз бүр болсон тийм байдалтай Бурхан биднийг амьдраасаа гэж хүсдэг байгаа. Тэгвэл өөрийгөө захирах байдлыг ариун сүнс бидэнд өгөхдөө биднийг үнэхээр яг эзнээс өгсөн авралдаа итгэлтэй бат цогсдог тийм байдлахын тулд Бурхан өгдөг баг. За эдгээр эсрэг хууль гэж байхгүй гэсэн маа. Бурхан энэ бүгдийн дотор танд чухам таны амьдрал, таны зан чанарт, таны оюун бодол, таны итгэлд яг юу хийх гэж байгаа гэдэг дээр л анхаарлаа тавих нь хамгийн чухал алхам байхгүй. Тийм учраас өнөөдөр би таныг дахиад бас бодоосоо гэж хүсэж байна. Бурхан таныг ямар нэгэн хууль, дүрм, тэ одоо нэг бас юм гим нүгэлтэй бодлууд одоо бас өөрийгөө зүгсэн ялалсан ялалтуу тийм одоо ялалтаар дамжуулж өөрийгөө юм хүлээд байгаасаа гэж хүсдэггүй. Тэр таныг эрхчлөөтэй байлгахын тулд тэр дуудсан байна. Бурханы ариун сүнс тантай хамт байгаа шалтгаан таныг энэ зовлон бэрхшээл хүлээс одоо бүх тэр санаа зовлон айсаас чинь чөлөөлгийн тулд тэр өнөөдөр хамт байгаа. Тэр ариун сүнсийг бас Есүс туслагч гэж хэлсэн байна. Би өнөөдөр сувлагч гэж хэлсэн тийм. Есүс туслагч гэж хэлсэн. Тэр үргэлж бидэнтэй хамт байж бидэнд хэрэгтэй эмчилгээ, тэр өөрчлөл, тэр туслалцааг, тэр хамгаалтыг бидний төлөө хийж байдаг гэдэг бүгдээрээ мартахгүй, эзэндээ бүгдээрээ талархаж, халуунаар түүнд итгэж амьдрцгаая. Амен. Тэгээ би таныг өнөөдөр бас нэг залбиралд уриалж байна. Ямар залбирал өгөхдөө нөгөө түрүүн бид нар ярьсан тийм ээ. Есүс болов миний аврагч юм аа. Есүсээр би үнэхээр тийм өнөөдөр аврагдсан, уучлагдсан. Бурханы ариун сүнс өнөөдөр миний амьдралыг одоо тэтгэж байгаа нэг юм аа. Тэгвэл эзэн ариун сүнсээ надад та зааж, намайг чиглүүлж, зөв явахад минь надад туслаач. Өөрийн бодлоос ургасан зүйлээ би дагахыг хүсэхгүй байна. Харин би Бурхан эзэн намайг юу хийгээсэ гэж хүсэж байна уу? Би тэр зүйлийг хийхийг хүсэж байна. Намайг яаж өөрчлөгдөөсөө гэж хүсэж байна уу? Би тэгж өөрчлөгдөхийг хүсэж байна. Та надад хийх эмчилгээг би зөвшөөрч байна. Бурхан минь намайг өрөөж өгч бүгд хамтдаа залбирцгаая.